За тархины төлгөөн бясалгалаа эхэлцгээе. Тархины төлгөөн бясалгалыг хийхдээ толгойг баруун зүүн тийш ээлжлүүлэн сэгсэрч өгнө. За хоёр гарыг хүйснээс доош хэвлийн хэсэгт хоёр гарыг байршуулан зөөлнөөр цохиж өгнө. За энэхүү үйлдэлийг давтан энэхүү бясалгалыг үргэлжлүүлдэг байгаа. За бясалгалаа хийхдээ өөрсд тааруулж удаанаар эсвэл хурднаар хийж болно. За хүний толгойд хэрэггүй олон бодол орж ирэх үед хүн толгойгоо автоматар хоёр тишээ сэгсэрдэг. За ингэж тодорхой хэмнэлээр толгойгоо сэгсрэх нь ухамсарын үйл ажиллагааг түр зогсоож олон бодлуудыг багасгахад тусалдаг байна. Тодорхой хэмнэлээр одоо биеэс үүсгэгдэж байгаа хөдөлгөөн нь сэтгэл санааг тайвшруулан биеийг суллах одоо бидний биеийн цаанаас автоматар явагддаг процесс буюу өөрийгөө суллах арга юм байна. За тэгэхээр тархины долгионы бясалгалыг ашиглан за өөрийн бие дээр тодорхой хэмнэлийг үүсгэж за өөрийн бие болон сэтгэлийг тайвшруулах энэхүү бясалгалын аргыг бүгдээрээ хийж үзцгээе. За энэхүү бясалгалыг дагаж хийснээр сэтгэлээ тайвшруулж биеэ амраан суллаж чаддаг байх нэ. За тархины төлгөөний бясалгалаа хийж эхэлцгээе. За эхлээд өөр тухтай байрлалаар суугаарай. Газар завлаа сууж болно. Эсвэл сандал дээр суусан ч болно. За нуруугаа тэнийглээд, өрөө дэлгээд, эрүүгээ өөрлөгөө баг зэрэг татаж өгөөрэй. За нуруугаа суллаад баруун зүүн тийш сунгаж өгөөрэй. За мөн мөр болон далны хэсгээс суллаж өгөөрэй. За одоо харин хоёр гараараа хүйсний доод хэсэг буюу хэвлийн хэсгээ хөнгөн цохиж эхлэе. Та одоо харин баруун зүүн тийш толгойг сэгсэрч өгье. За эхлээд зөөлнөр сэгсэрч болно. За явандаа бясалгалаа хийгээд ирэхээр бие маань үүнд одоо энэхүү хөдөлгөөнд дасаад ирэхээр илүү хурдан сэгсэрч өгч болно. За энэхүү бясалгалаа хийхдээ өөрийн биедээ таатай байдлаар өөрийн биед одоо өөрт тухтай байдлаар хийх юм шүү. За хэвлэн хэсгээ зохиорой. За толгоогоо баруун зүүн тийш долгиолуулан тодорхой хэмнэлийг үүсгэн баруун зүүн тийш сэгсэрч өгөөрэй. За сайн байна. За амьсгалаа амаараа гаргаарай. Хүү. За амьсгалаа амаараа гаргаарай. Хүү. За амьсгалаа амаараа гаргаарай. За одоо миний хэлэх газруудыг суллаад өгөөрэй. За толгой. Толгойн бүхий л булчинг суллаж байна. Толгойн долгионыг мэдэрч байна. За нүүр. Нүүрнийхээ бүхий л булчинг суллаж байна. За тархины долгионоо мэдрээд нүүрнийхэн булчингаа суллаарай. За хоолой. Хоолой болон мөрний бүхий л булчингаа суллаарай. Тархины долгионоо мэдрээрэй. За цээж. За цээжний хэсгийг бүхий л булчинг суллаж байна. За тархины долгионыг мэдэрч байна. За хэвлийн хэсэг, хэвлий болон урууны бүхий л булчинг суллаж байна. Долгион. За удаанаар хийж болно, хурднаар хийж болно. За амьсгалаа амаараа гаргаарай. За толгой, Толгойн хэсгүүд сэргэн буужирч байгааг мэдрээрэй. За бүхий л бие маань тайвширч буужирч байна. За хөдөлгөөнөө зөөлөн зогсоогоорой. За хоёр гараа өвдөг дээрээ тавиарай. Нуруугаа хөнгөө өргөж өгөөрэй. Эрүүгээ өөрлөгөө баг зэрэг татлаа. За 3 удаа хэвлийн гүнзгий амьсгал аваарай. Гүнзгий амьсгал авлаа. За гүнзгий амьсгалаа гаргалаа. За гүнзгий амьсгал авлаа. Гүнзгий амьсгалаа гаргалаа. За гүнзгий амьсгал авлаа. Гүнзгий амьсгалаа гаргалаа. За өөрийн дотор байгаа амар тайвнаа мэдрээрэй. Амьсгал авлаа, гаргалаа. Амьсгал авлаа, гаргалаа. Амьсгал авлаа, гаргалаа. Хоёр гараа хооронд нь үрээд нүрээ илээрээ. Бас толгойгоо болон цээжээ. За мөн бүхий л бие хоёр гарныхан халуун дулаан эрчмээр илээд өгөөрэй. За тархины долгион бясалгалаа хийж дууслаа.